Улсын хурлын чуулганы 2025 оны 12 дугаар сарын 4-5-ны өдрүүдийн нэгдсэн хуралдаанаар явуулж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2025 оны 12 дугаар сарын 10-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Монгол Улсын хурлын гишүүн М. Ганхүлэг малын ийн зэхжүүлсэн даатгалд ган зудаас гадна бусад төрлийн эрсдэлийг хамруулах талаар гамшигын эрсдэлийн санг байгуулах асуудлыг батлагдсан хуулийн хүрээнд хэрэгжүүлэх боломжтой эсэх. Улсын хурлын гишүүн Г. Ганбаатар мал аж ахуйн даатгалын салбар дахь төрийн оролцоог тодорхойлж малын зүй бус хорогдлын эрсдэлийн тодорхой хувийг төр хориуцах эсэх. Мөн даатгалын компаниуд эрсдэлээ давхар даатгуулж байгаа талаар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналыг хуулийн төсөлд нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэнд түргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд ээ, малын ийнэ зэхжүүлсэн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбар болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.